Энэ удаагийн видеог маань маратон бит хамт руу үргэж байна. Description хэсэгт байрлах линкээр дарж орон урамшуул хэдлээрээ. Нендертл эсвэл Homo sapiens байж болох нэгэн эртний хүн загасжилж, загсаа барьж дуусаад гэр эсвэл агуу руугаа явж байтал нэгэн чимээ сонсогдож шууд л ногдно. Мэдээж түүнийг агнах хэн нэгэн гарч ирнэ. Аимшигт шуу явж, цааш үргэлжлүүлэн гэрийн зүг алхаж байтал гинт түүний урд нэгэн амтны хөлийн мөр байдаг. Байтал нэг л бичснэг мэдсэн хүн ухасхийн яарна. Ингэж л энхүү ир өөрийн гэр бүлийн нэгэ нүднийхээ өмнө махчин хараатанд юу ч чадлагүй байсаар идүүлж орхино. Хайртай хүмүүсээ бүгдийг нь алдсан ир өөрт байх бүх хүчээр тэд рүү дайрах хэдиж мэдээж тэр хүчрэг аратнуудыг яаж чадахгүй зогсдол гэрийнх нэг нь эдсэн динозавруудын ээжэн тэднийг дуудаж одно. Агуудаа хэрж маш ихээр дотроох орсон мөн гашуудлгүй яхав зэ. Амьдрах шалтгаангүй болсон тэрээр өндөр хавцлууд авирн гарч яг үсрэхийн даван дээр дотроо эргэлцэхэн тэр. Бүхэл шөнийн зурших хавцлын ирмэг цун өглөөний нартай хамт тэднийг сүүлчин удаа хартаг. Гол дээр ирээд загас идэж байтал түүний ордуур үлэг гүрвэл ирж амаараа дүүрэн загас бариад буцхыг харсан ир мэдээж өшөө хорслон төрөн шүү дээ. Түүнийг сэмэрхэн дагаж нэгэн агууд ирэхэд саяын үлэг гүрвэл хоёр бицхан зулцхтай байдаг. Өөртөө л адил өрөөд мөн усгаж байгааг нь харан зогсдол гин тэднэрүү өчгдрийн улаан үлэг гүрвлүүд таардаг. Бицхан гүрвлүүд аюулд орж байгааг тэр ойлгон мөн өшөөгөө одоо л явах ёстой гэж бодон таардаг. Их гүрвэл хүн хоёр хамтдаа тэднийг нэг нэгээр нь буулгаж авдаг ба сүүлчийн хийг нь цээжээр нэвт сүлбэ алдаг. Ингэж бицхан гүрвлүүд аюулгүй боллоо гэж боттол саяын гурвын ихэнх ирж хүн болон диног ядахамгүй зөхөж олдуулаад бицхан гүрвлүүдийг идэж орхиод дараагаар нь ихийг нь мөн адил үгүй хийхэн тэр. Энэ үед хүн цэнхэр диногийн нуруунд дээр сун тэд хамтдаа түн рүү дайран толгоор нь жадаа нэвт зоож түүнийг үгүй хийдэг. Цэнхэр динозаврт мэдээж хүнтэй адил хэцүү байх нь аргагүй шүү дээ. Хүн тэндээс холдон далайн эргээр алхахад түүний динозаврт агах бөгөөд ингэснээр тэд хамтдаа цааш аяллаа үргэлжлүүлнэ. Ойлгомжтой болох үүднээс манай цэнхэр динозаврыг цаашид дино харин эрэгтэй хүнийг дорж гээд үдээ. Нэгэн өдөр тэд хамтдаа анх хийж байх ба бодон гахайг жадаар яг зоож алхахын даваан дээр дино өрсөн түүнийг бариад иччихдэг. Дорж заа яах үгээ дараагийн гахаа руугаа сэмэрхэн дөхөж байтал дино гинт хүчтэй дайран зүгтаалгаж орхидог. Гэсэн ч хойноос нь хөөм байж нэвц сүлбэн алтал дино юуж болоогүй юм шиг аваад идчихнэ. Оройхон тиш ганц алим идэхгээд мод руу авирч байтал дино модыг нь мөргөж алимч дээр доржч тэр газар хүчтэй ондог. Шүн ондох хэдэл дино бүдүүн хамраараа хөрхрээд дорж ерөөсө ондож чадахгүй нь хин хиндэ нилээн дургуй болж эхэлнэ. Маргааш нь арай гэж нэг буг болоод дорж хойноос нь дөхөн агнах гэж байтал дино дахиад л түүнээс өрсөж орхидог. Энэ үед тэр хоёрын уур дээцэгтэй хурж бие биетэйгээ үхсэхээ үзэн толдож эхэлдэг. Хөнөөхөр толдож байна уу гэхээр бас үгүй ээ. Дино дорчиг юучгүй идэж болох байсан ч тэгдэггүй. Манай хоёр ингээд муудалцаад байж байтал хүчтэй орсон бороноос болоод уулнаас үер бууж газарт байх бүхнийг хаман орхидог. Энэ үед усан доторх авраг моогоны биеийг ашиглан хөрхрөөлөө унахгүй байх хичээгч өөрсдийнх нь биеийн харьцаанаас болоод тэд хөтөж чадлагүйгээр унах нь тэр. Дорж унах үедээ нилээн гимтдэгч гэлээ. Дино саяны зэршлтэй нэг үл тоон түүнийг орхилгүйгээр уснаас гаргаан амардаг.
тэд хамтдаа тэсхийн хөтөн цасан шургаж таваа. Өхлийн авилта өндөрт байх аалз, эд шидтэй шуламнууд, мөн зомби болон хувирсан гөрвлүүдээс ч бибинийг хамгаалан маш олон ядал авилтыг туулдаг. Нэгэн өдөр ойгоор идэх хоол хайн алхаж байгаад үнхээрийн үзэсгэлэнтэй баян бүрдийг олдог. Ус маш тунгалаг, мөн загаснууд нь хүнээс зүтхгүй байхыг харахад үнхээр айлгүй газар байдаг. Исэн дээр суун, амар амгалан, саялныг мэдэрч Дорж шууд сэлдэг бол Дино нэг эвтэйхэн чулуу олоо түн дээрээ унтдаг. Дорж Диног сэмэрхэн цочох гэж байсан ч гинт ямар нэг зүйлийн сүудрийг хардаг ба Диног маш хурдан чирээд аваад явсан байх ба хойноос нь ойроо орсон хідэж түүнийг нам цөхөр унгахан тэр. Арай гэж ухаан ороос ирэхэд Дино тэр хоёрыг сармагчингууд битүү хүлсэн байдаг. Тэд нэг төрлийн коллизэн шиг зүйл дотор байх ба ямар нэг тулаан болох гэж байгаа нэлтэдэг. Нилээн хідэн том сармагчингууд гарч ир зогсоход өдөртөгч нь тулааныг эхлүүлдэг. Шууд л биби нэ хөнөөж аимшигтай тулаан болж тэднээс хамгийн хүчрэгийг нь үлдэж хоцорход өдөртөгч нь түүнд тавхтаа шингэн зүйлээс нэг туслыг өгнө. Аимшигтай аратан болж хувирсан түүнтэй тулалдах дараагийн өрсөлдөгч нь Дино байдаг. Мэдээж Дино ийм аимшигтай зүйлийн эсрэг хүчин мөхсөлгүй яах вэ? Диног юу юугаа алах гэхэд Дорж өөрийн хүлээснээс мултран өдөртөгчийг нь ганц өгч унгаад шингэнийг нь дусалж үдээхгүй ууж орхидог. Дорж нэлээ аимшигтай нэг төрлийн хаалх шиг зүйл болж хувирах ба шууд л горилын эсрэг тулдаж эхэлдэг. Горил түүнийг нэлээ хүчтэй зогхоод ич тэр түүнийг ердөө гарын үзүүрээр л хитэн хэсэг таснаа хайж орхидог. Бусад сармагчингууд мэдээж булхацсан гэж байгаа гэлтэй түүн рүү бүгд дайрах хэдий ч Дорж аимшигтай хүчийг эзэмшсэн. Түүний гар хөргөлтөдөд л сармагчингуудын бие задарч байдаг. Сармагчингууд үүнийг ойлгож түүнээс зүгтэн амин гарах гэж оролдох хэдий ч бүх зүйл нэгэнт ойродож Дорж зогсоогдшгүй болорчин болсон байх нь тэр. Цусны далаа мэт болсон коллизэд үүр цайхад Дорж буцаад энгийн хүн болсон байгаагаар сэрнэ. Шууд Дино руу очин түүнийг амин цэхийг шалган тэсэлгүй үйлнэ. Харин азар Дино амьсгалж байдаг. Шүн болохоос өмнө холдохгүй бол ийм их махан дээр мэдээ сайн зүйл болохгүй тодорхой. Дорж Диног үүрхэн бүхэл хөдлөвчөж чадахгүй. Тимээс ухаан сэлж сал бэлдэн түүний дээр нь хөвтүүлээд чирээд явдаг. Хоноглох газар ирж Динод ус өгч байтал тэднийг мэдээж дагсан байдаг. Дорж өөрсдийгөө тойруулан гал асааж шүнжин сэрүүн байж өглөө өгөхтөн. Маргааш нь ашгүйг агуу болж Диног оруулаад үүдэнд нь гал асаагаад дахиад нэг шүнийг өмрөөдөг. Маргааш нь Дорж агууг чулуугаар битүүлж орхиод усанд явсан хойгуур Диноос ирэхэд түн рүү цөөр чамнууд орохоор хаалга хайж байдаг. Ингээх зуурт Дорж орж ирэх ба чаннуудыг үгүй хийхгүй бол болохгүй ойлгож тэдэндээ гарч тулдаж эхэлнэ. Нижгээ чонны эсрэг тулаанд Дорж ялагдаж байтал Диногийн гимтэл идгэж тэр агууг цөм татан гарч ирхэн зэр. Нэгэн өдөр манайх хоёр хамтаа загасчилж хинэн том загас барьхаа үзэж байдаг. Ингэж байтал гинт л уснаас нэг хүн гарч ирэх ба эмэгтэй хүн байх нь тэр. Түүнийг хөөж арай гэж зогсоогоод байтал Дино түүнийг айлхан дахиад зүгтаалгаж орхино. Хүзүү гаранд нь байгаа зүйлээс нь харахад хоригдлол мэд. Түүнийг хатан зохион тулхан гүцэхэд Дорж Диног түн рүү архихыг боловлдог. Тэд нэгнийхээ өөдөөс нэлээд ширцсэний дараа Дорж галаа асаахад эмэгтэй ойртон тулаацсах гэтэл Дино дахиад түүнийг айлгахад Дорж түүнийг боловлж нэг эсэндөө Диног нөхөрсөг аюулгүй гэдгийг ойлголно. Манай хоёр нэг нэгнийгээ түшиж тэмрээд түнд нэлээд аюулгүй их мэдрэмжийг өгөн унтдаг. Маргааш өглөө болж манай хоёр эмэгтэйг орхиод явхад эмэгтэй мэдээж аюулгүй тэднийг таадаг. Өдний хоол болоход туглын түүх юм ах байдаг. Эмэгтэй хүнл болсон хойно мөн арай л хөгцсөн цолоос ирсэн байж болох тэрээр махыг болгон тэр хоёр төгтөл манай юм үзээгүй хоёр нэг нэг идчих шахан идэхэд Динод нилэн таалагддаг бол Дорж давсныг хчихгээд иддэггүй.
Шүн болоход эмхтэй сарлуу хандан нэгэн мөргөлийг үлддэв. Үүнээс нь дүгнэхэд тэр илүү хөгцөн газраас ирсэн тодорхой. Өглөө болоход түүний гар хүзүүнлэх дөнгийг авч өгөхөд эмхтэй энэ цоврын анхны үгийг хэлдэг. Мира. Мира. Мира гэх өөрийн нэрийг хэлгээд манай дорж даанч ойлгохдаггүй. Тэд хамтдаа ан хийхэд Мира ном сум хийж тэр хоёрыг алмайруулна. Мирагийн ачаар манай хоёр маха боловсруулж идэж эхэлдэг. Хоол идэх үеэр Мира эртний өөртөө хэлээр дорчтой ярих гэхэд бас л ойлгохдаггүй. Гэсэн ч Мира газар зургаар харуулан тэдний овог руу нэгэн үлэмж эвэртэй хүн дайрч хүчээр боолчиж байгааг дорчид ойлгуулдаг. Шүн унтаж байтал гинт тэдэн дээр дахиад самагчингууд ирж энэ удаад Мираг аваа цухтаадаг. Дино дорч хоёр тэдний ардаас хөөж ирэхэд самагчингуудыг Мираг янх шиг зевсгэр үгүй хийсэн байх ба тэдний мөрийг дааган ирэг дээр ирэхэд тэд хоцорсон байдаг. Дино бүх чадлаараа архирэн Мираг дуудахч зав хөтөрхий холцсон байдаг. Завны далбай нь Мирагийн толгоон дээрх шивээстэй адилхан болохыг дорч харан ах удаа үг хэлдэг. Тэгэхэр та бүхэн 2019 онд нээлттэй хийсэн The Primal зурлын 1-р бүлгийг хүлээн авч үзлээ. Энэхүү зурлыг Самураджи Хүүхэлдэйн кинондэр ажиллаж байсан Гэнди Тартаковски Cartoon Network Studios бүтээжээ. Соёл иргэншлээс өмнөх цаг үед өрнөх түүхэн байгалийн шалгарлыг даван гарч амд үлдэх, нөхөртлөө хайрлан хамгаалах, харгас хэрцгий ертөнцид өөрийн байр суурийг олох гих мэт сэдвүүдийг өгүүлдэг. 2022 оны 7-р сард цацагдсан уг зурлын 2-р бүлэгт түүх улам илүү сонирхолтойгоор санаанд оромгүй үргэлжилдэг. Хоёрдугаар үлрэлгийг үзхийг хүсвэл subscribe дараа сэтгэлдээ үлдээгээрэй. Дараагийн видеогоор уулзлаа. Түр баяртай.